Ай хөөрхий. Хөө эгчээ. Наад дуудаа наадахыгаа. Биш ээ биш чи биш дараагийнх нь. Биш ээ биш тэрний дараагийнх нь. Дараагийнх нь. Хурдан хурдан яваад байл та. За хүүхдээ өргөдөө бүгдээр өрг. <laughs> За ууч юу вэ би ч одоо хэнийг эргэх гэж байгаагаа ч мэдэхгүй чи шал балаа. <laughs> За. Аа. Баяр хүргэе. Аа, баярлалаа, баярлалаа. Үгүй ер нь за баярлалаа. Хүүтэй юу, охинтой юу? Үгүй аль ч байсан ер нь чамд ямар хамаатай юм бэ? А тийм дээ нэр аль ч байсан яхав дээ чи өөр л хүүхэд юм чи. Анхных уу? Хэд хүүхдээ? Өш хэддгээр байхад чамд ер нь ямар хамаатай юм бэ? Яасан илүү хүүхэд дуртай юм бэ? За надад хамаагүй. Гэхдээ ер нь жоохон ч гэсэн сэтгэл хөдлөх юм уу ер нь? Хөдөлж байгаа биз? Би бол одоо ингээл нисээд л байна шүү дээ. <laughs> Миний сэтгэл хөдлөхгүй чамд ер нь ямар хамаатай юм бэ? Ямар сонин юм бэ чи? Элэг гэдэг асууад байгаа чи. Аа. Таны хүүхэд биш юм дээ, тэ? Биш. Оо, тийм байж таарна. Гарч ирээл дагавар болох нь шүү дээ. Аа? Юу яриад байгаа юм бэ чи одоо? Гарч ирээл дагавар хүүхэд болох нэ таны. Биш ээ, биш. Манай байгууллагын даргын авгайн төрөө тэгээ дарга намайг хоол цай авчиад өгчих гэсэн юм аа. Үгснээ үлийг хийж явдаг тэгвэл. Тэгээ одоо авгай Юу долгодсон юм. Чи өөрөө ирдэг байгаа даа тэр чинь. Харин авгайг ч танихгүй би тэгэл одоо Баллаа юм. Харин Ахуй хаана ажилладаг? Аа? Хаана ажилладаг вэ? Хөөш миний хаана ажиллах чамайг ер нь ямар хамаатай юм бэ? Болиоч чи одоо яасан илүү За. Сонин юм би чи. Танай даргын хэн гэдэг? Аа? Даргын чи хэн гэдэг юм бэ? Чи танихгүй би ТЭЦ дөрөвт ажилладаг. Айшин би. ТЭЦ дөрөвтөө. Тий. Аглуу даргын авгай төрөх юм уу? Тий, чи хаана вэ? Би борлуулалтын хэсэгт байдаг шүү дээ. Би турбин цехэд байдаг. Э хөөрхий минь, э хөөрхий минь, э бурхан минь, э бурхан минь, булган булган бурхан бурхан. Байна уу? Дарга уу? За баяр хүргэе дарга. Би төрөх дээр байна. Хөөе. Та хүүтэй бол төрөөгүй байгаа шүү дээ. Турбин цехийн Баатар хүү ирсэн. Манайхан ирсэн байна энэ чи. Ба дарга ирсэн байна. Би хамгийн түрүү ирсэн байна. Тэгээд бид нар ингээд ирээд байж дарга. Дарга. Азтай юм аа. Үгүй танай авгайг төрөхгүй бол одоо энэ чи өвдөөл ингээд байж байгаа чил ядаргаатай манай авгай гэдэг юм шавар хагаад төрж мөрд номширдгийг сая чи. Тий урдуур нь ороод нөгөө эмч нарыг бас ийш тийш нь гүйлгээл одоо. Би бүр дургүй өрөө сууж байгаа. Дарга би хоол цай авчирсан шүү. Баатар хүү байна. Манайхан бүгд ирчгээл ингээд байж та тайван ирээрээ санаа зовох юм байхгүй. Оо чи түгжрээ мүгжрээ цог тайван яваад хүрээд ир. Би энд бүх юмыг гардан зохион байгуулаа байж. А манайхан бусд нь ирэх байх оо. Чи За тэгье дарга баярлалаа дарга. Баярлалаа дарга тэгье. Чи ч надаас илүү баяртай. Яана уучлаарай. Оо зул дарга. Оо зул дарга. За. Дарга аваа яасан юу? Дарга аваа яах вэ? Төрөөгүй байж байна. Одоо ингээд төрнө гэж байна. Яана хөөрхөн амьтаас зовж байгаа хаа тэ. Амар зовж. Би төрчихгүй нэр ямар юм бэ нэрээ. Яана. Тэр яах? Одоо тэгээд эш манайхан ер нь цуглаж гин үү? Цуглаад юм байхгүй. Би одоо хөнжил мөнжил бүх юм аваад ирлээ. Памперс мамперс. Би бол хоол цай аваад ирсэн байгаа. Хоол цай нэг сонин биш штэ Баатар хөө. Аа. Байна уу? Байна уу? Хөөш миний өгшөө. Чи шөл цайндаа хүрээгүй үз. Аа зү битгий задлаарай. Наадах чи хэрэглэнэ. Тэр өлгөө мөлгөө битгий задлаарай уут дээр байлгаж. Байлаа битгий солиортой чи юм. Өстөө юм чи. Би чи өөр юм чи дараа чам тайлбарлаж хэлнэ чи солиортой юм чи. Хөд өгч чи. Чамаа яг би чи буу цуушаар одоо ингэ оруулаад өгч чи. Хоол цай өлгөө орсон байгаа штэ. За тэгвэл би юмыг би оруулаад өгч чи. Аваа даргын хүүхдэд би очлаа. Голомт хадгаламжийн дэвтэр нээч дээр. Ерөөсөө Бат гэж тавьчих заяа. Хэрвээ эрэгтэй гарах юм бол Бат цэцэг, эмэгтэй гарах юм бол Бат Эрдэнэ гэж хэлчих заяа. Төрөөгөө төмөр өлгий болоо. Хүүе за даргаа За яаж дарга авгаа төрөх нь үү? Дарга авгаа одоо төрөх. Яана би одоо хөөш өөрийнхөө хүүхдүүдийг төрж байхад ерөөсөө очиж байгаагүй. За. Энэ дарга авгаа төрнө гэсэн чинь өөр юм адилхан хүлгүй үжээ шүү. Тэгдэг юм бэ, тэгдэг юм бэ. За тэгээд байгууллагаас гол нь юм зум зохион байгуулж байна. Би хадгаламжийн дэвтэр нээчлээ. Одоо За, ашгүй зүйтэй. Хувиасаа 100 мянган төгрөг өгчлөө. За зүйтэй намайг 150 гэж бичнэ. Тэгтээ тэгвэл дарга надаас 150 мянган зар зээлчихсэн мэдүү. Тэрийг цайрлаа гэж бич мэдүү. Ойлгосноо? За. Болох юм уу? Болдгоо яа гэж За дарга. Даргаас тэгэж баяр хүргэхэндээ. Манай гэр бүл бас мэндэлчээ шинэ хүнтэй болцоод байж байна би. Юу? Дөнгөж сая хүүтэй боллоо. Одоо бас мөнгө өгөх үү? Оо яах вэ тэр мөнгөө юу яа? Дарга руу миний өгөх мөнгийг та хамт ингээ шилжээд би танаас авахгүйгээр ингээ шийдчих. За яах вэ яах вэ одоо өгөхгүй бол болохгүй нэ. Ядаж унааных нь мөнгийг унааных нь мөнгийг шийдье. Наа чи олигтой бүргэвч мөнгө алга байна шүү дээ. За маа ингээд танайх чинь юу вэ? Автобусаар явна үстэй. Тий явна. За маа ингээд 600 төгрөг болно үстэй. За унааны асуудал шийдлээ шүү. Чи хоёр дамжин шүү дээ манайхаар. Тийм үү? Тийм шүү. За, тэгвэл 100-ыг авъя. Авгаадаа ганцаараа ингэ автобусанд суулгаа яв. Чи дагаад гүү мэдүү чи. Та нар битгий ингэж бэлэнчилж л дээ юм аа. Тийм шүү дээ. Чи адилхан амьдрах гэж ядцааж шүү дээ чи. Наа чи 100 төгрөг хариулж өгмөр л юм байна да надад ер нь. За яг хоо илүү үгүй даа. За, тэгээд шийдлээ шүү мэдүү. За, манайхаан авгай гайгүй төрдөг байгаа даа. Харин хөөрхөн амьтан. Хөөх юм уу эхнэрээс асууж байхад ихэд хэцүү төрдгийг хэллээ шүү дээ. Эрүүний ясаас бусдыг сална. Тийм үү. Хамгийн гол нь дүлгэл хэрэгтэй. Тийм үү? Дүлэн шүү дээ. Дүлгэл хамгийн гол зорилго. Яг зөв. Яг тийм. Юу ам дүлэл мэддэггүй юм уу? Мэднэ, мэднэ, мэднэ. Би одоо мэднэ. Амьсгаа авна шүү дээ ингэ. Авлаа л юу ганцхан. Тэгээд яадгийг. Эргээд ярья. Энэ нэг юм чи яач та? Чи одоо өөрөө төржиж байгаа юм биш үстэй. Аа? Юм ярьж байгаа дундаас таслаад яваад үгүй. За, тэгээд өш баяр ёслолын байдалтай. Манай дарга чинь дөрвөн охинтой шүү дээ. Харин тийм. Хүү төрүүлмэл сайхан аа. Харин. Хүү төрнөө би амлаж байна. За, зүйтэй. 3 400 г хүү Яа, тэнгэр минь яа, тэнгэр 400 г хүү. Ямар төрлөө. Яа. Аа яри дарга руу Би яри, би яри. Надад Бас гарч шүү нээрээ. Бай за байж би яриа. Би ярья. Би за байж. Би өөрийг нэг жил ярья. Байна. Байж байж байж. Залгаана. Би залгалтаа хойш. Би залгаад нааша залга гэж хэлчих байж. Би дохиот я, би дохиот байж. За, ийм үе дохиод яах вэ яри. Тэгээд авцалдаа та. Байж. Байна уу? Дарга. Би байна дордсрон байна тий. Ганцаархнаа зогсож байна. Дээр. А энэ хэдийн Баяр хүргэе хүүтэй болсон амби байна. Энэ хэдийн юм те хойнд ирлээ санаа. Дарга, дарга би байна шүү, баатар байна шүү. А юу дондоо хийгээд байна. Энэ сүлжээгүй. Сүлжээгүй. Би сүлжээгүй юм уу? Дарга. За, одоо яаж вэ? Дарга. Та хүүтэй бас. Миний дээр дарга. Энэ алуу анти сунгая, анти сунгая. Ажаа ажаа. Гар гараасаа барь. Алуу ишээ ишээ. Сүлжээ. Гамаагүй. А тий. Одоо яаж вэ? Одоо яаж вэ? За, дарга хүүтэй болсон. А тий. Сонс дондоо хийгээд байна. Дарга доор намайг байна. Ийшээ яваач тий чи сүлжээ барихгүй байна энэ. Ямар балай юм бэ? Хурдаач. Одоо яаж вэ дарга? Миний дарга та нэг өндөр юм дээр гарвал яадаг юм бэ? А чадахгүй, гарч чадахгүй. За, одоо дарга та хүүтэй болсон. Дарга биш ээ. Чи хэн бэ? Оо аав уу? Оо. Шүү ата. Та ямар хөдлөө юм бэ? Адмууд руу залгацсан. За яг би ярьчих, би ярьчих, За бай, за бай, би Би ярьчих. Бай. За. Мессеж өчтөө. Дуудлаа. Байна уу? Дарга. Би байна. Доржсорон ганцаархан зогсож байна. Би байна. Хүүтэй болсон. Хүүтэй. Ястаа дүүн баяр нэг өгч. Бид нар хүлээж байна. За, хошуу ирээрэй. Ирлээ гинэ. За би орё заяа. Би орчих. Бай, хоош. Дараа доо. Хүш. Гэхдээ чи би орчих л даа. Та нар төөрнө энэ чинь гурван давхар айгүй олон коридортой би орж сурснаар орсон дээ. Айз. Яах гээд юм та нар чинь. Ах цагаан хүндэлдэг юм байна уу байхгүй? Шударга хуруудаад дийсэн орно мэдүү. За яг за за хуруу. За илүү би даргын хувьд та нарын хурууг харж байгаа дараад нь орё мэдүү. За болоо дарга. Юу тийм байж. чи. Тийм тийм. Тийм байхгүй шүү дээ. Шууд хуруугаа гарга. Тэр гарга. За гурваа. Гэхдээ хуруу чи байхгүй шүү дээ над хуруу чинь. Чи хуруугаа гаргал даа чи. За гурваа. Энэ азтай шүү. Яаж хийж байгаа даргад нэг сайхан юм бэлгээр орчиж байгаа юм да. За яг шигтэй гурвуулаа биш үү. Даргыгаа ирэхээр гоё угтаж авъя. За ерөөсөө ингэ дуу дуулж угтаж авъя. За яг зөв. Хүүхдүүд та хоёрын мэдээ шороо болчлоо дарга. Зүгээрээ зүгээр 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 яа яа. Миний юм уу дарга хүүтэй болцсон байхад юм уу шороо. За тэгэхээр ингэ мэдүү. Шороо болчих дарга. Өө зүгээр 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 за. Та хоёр байж штэ. Алга ташин мэдүү. Орж ирэхээр дарга дарга гэж мэдүү. Тэгэхээр би нэг хүүхдийн хөөрхөн дуу дуулъя мэдүү. Цаа чи айгүй бол уйлна шүү дээ. За бэлдээд үзье. За гурваа и хүүхдийн дуу штэ тийм ээ. Гурваа и. Дарга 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 дарга. Хонхон дууна. Хой, хой, хой. Гүлдээ. Хонхны үеийн дуу шүү дээ. Жишээ.